нөгөө дохан төрөлөө өөрчилсөн. Сүрээд сунцсан баггүй. Юу гэсэн үг юм бэ? Тий. Телевизчин нэг талаас л гарна шүү дээ. Ой. Телевизчин нэг талаас. Санжаад ба. Барилтаа. Санжаад ам унтсан баггүй өөрөө. Өөрөө унтсан баггүй. Ус одоо илүү гэндэ гэж яаш. Аа тий унтсан. Санжааг уу? Тий. Унтсан гэж байна. Тий унтсан. Унтсан баггүй. Телевизрээ шийдэхгүй гэсэн үү? Шийдэхгүйгээ л гарах. Хөлийн телевизрээ шийдэхгүй гэсэн үү? Шийдэхгүй л бид. Аа зин. Одоо би чинь гарах нь уу? Хасаар. Би хүрч үү? Та хартаа. Хаана хүрсэн бэ? Наа жаган чинь дохоо хүрсэн. Би хөндөй байгаа үсттэй. Яаж жаан та? Ийм юм дээр чи хаа сундаа болчихсон юм. Энд гар ин хүн хараад бид юм байгаа шүү. Шууд тавьчихгүй. Ани нэг шүү. Үтхгүй шүү. Наад камераас шийдэхгүй л гэж хэлсэн юм байна. Та ингэж болохгүй шүү дээ. Та засуул хүн дээ. Засуул тийм л дээ. Гэхдээ би чамайг л унлаа гэсэн юм байна. Та бол ингэж болохгүй шүү дээ. Би чамайг би ганц л талдаг хараагүй. Та шудраг байя хаа. Би ганц л талдаг. Та засуул хүн, хүн засшаа хүн, шудраг байя, өөрөө шудраг байя. Шудраг байгаа би. Тэгээ юу гэж унсан гэж хэлээд тийм байж болохгүй. Үгүй би чамайг дөрүүчлээ л гэж харсан. Тэр дохоог нь таараагүй ганц л талдаг. Та дохоо өвдөг дохоо. Ирцэн үү? Шууд гаргуулч. Бегур ма шууд энэ дүрсээр гаргачихдаг уу? Хатвал энэ дүрсээр энэ дөр удааш шуурч байгаа болов уу? Зүгээр ганц л юм болж байгаа. Дүрсээр удааш шуурч. Энэ одоо Монгол эчтэй дээр бидэн бай. Тэгвэл. Бөгөөд би зүгээр тэгээд би дахин өгч хамаагүй энэ дээр харчаад Шудраг байв. Шудраг.
хүрээгүй. Би ой хүрээгүй. Би миний хөл хүрээгүй ирсэн шүү дээ. Би ингээд эргэж чийдсэн баггүй. Наад чи байл. Чи юу харж ирсэн юм? Би ганж авдын талд байсан баггүй. Санжа дам би талд. Юу санжа дам энэ талд байгаа шүү дээ. Хөө дэмжиж байгаа чи юу өчнө чи. Оо гу гу гу. Наа миний талд бол яалч санжа дам ингээд төрүүлсэн баггүй. Чи харалтаа шээ. Тэгээ тэр дохой мох би. Тэгээ чи хараагүй чи өчнө чи тэр нөгөөдөл нь унсан гэж хэлж байгаа. Ядаж чи. Ядаж чи хаа нэг юм яриа уртгах юм чи. За ингээд ийм шиг харагдлаа шүү дээ. Гараараа ингэ тулаад үгүй шүү дээ та одоо болтой та юм бэ аха ингэж та би гэхдээ дараа нь хариулсан тооцоо шүү би тань би хэлэн бүхий олон байна шүү дээ энэ дээр ганцхан харах хэвээр тийм үгүй л яах вэ би өнөө тийм бүгд л шүү дээ тийм байх тийм ч үгүй л байна тийм энэ чинь энэ зүрх төргүй хөө ирсэн энэ олгүй бадархгүй ирсэн шийдчих болохгүй шүү бас тийм ээ аа энэ чамаг л дөрүүлчихлээ гэж харсан да яа тэгээ хаан дөрүүлсэн юм тийм бол бичлэг үстгийг чаар харахгүй байсан би түрмээр тийм бол түрмээрсэн. Харин тэгэхээр би тэгэхээр чинь хин тэгэл бүгд төрөө тасаад та зүгээр энэ дээр бичлэг гаргаад өгч. Бичлэг гаргаж өгч. Зүгээр гаргаад өгч. Гаргаж өгөхгүй. Ягаад гэвэл бид нар тийм дүрмгүй. Тэгээд энэ нь хүмүүс төлөж байгаа бид нар гарч одоо би нэг юм. Тийм ба. Ягаад гэвэл чи Facebook-оор онлайн бүгд бид нар гаргаад байгаа. Гурван талаас нь санджаа мэнэ. Гурван талаас нь. Гурван талаас нь бичлэг. Одоо ингэ дараа нь ингэ яач хариуцлах ямар хүн тооцох вэ? Хариуцлах хэн хүлээх вэ? Тэгэхгүй ч үлээхгүй шүү дээ. Тэ. Бүрийн зүтүүд гэсэн гээд ингээд өнгөрөн шүү дээ. Чи одоо тийм л дүрмтэй баримнаа шүү дээ. Юу юм бэ? Тийм юм байна. Тэгэхгүй бол одоо ингээд шүүгч байх хэрэггүй, зүтүүд байх хэрэггүй байх шүү дээ. Нөгөө талаас нь үзмээр байх. Бичлэгээ үзэх юм. Гурван талаасаа бүр энэ дээр бүгд зэрэг. Тийм ба. Удаасруулахгүйгээр хараад байсан яасан бэ? Дэлгэцэн дээр удаасруулахгүй гэж хэлээд байсан. Яагаад удаасруулах вэ? Энэ бороо сайн тагнад. Болохгүй шүү дээ. Тэгэл болохгүй шүү дээ. Thank you.
чин шодраг би хамаагүй хаха та өөрөө шод би ингэсэн байхгүй юу ингэсэн байна гэж харсан байхгүй юу эний чим өдөө та гоо харин харсан шүү дээ харин тэгээд тэр юу болохгүй үү тэр арт түмний сайхан наад нэг их фат хийж болохгүй шүү үгүй үгүй
Наадмын хөтөлбөрийн ерөнхий байдлыг хүч